Зүүн бүсээс Сухатар аймгийн Түмэн цагт сумыг Монгол улсын тэргүүний сум болгож, зам тээврийн сайд зоригт шагналыг гартуулж өглөө. Тус сумын хувьд улсын төсөвт нийт 1.5 тэрбум төгрөгийг төвлөрүүлсэн. Мөн суманд оршин сууж байгаа иргэдийн 30 гаруй хувь нь орон сууцнд амьдардаг байна. Зам дэд үтэд сайн хөгжсөн зэрэг үзүүлэлтээрээ энэ шагналыг авсан байна. За Түмэн цагт сумын хувьд анх 1954 онд Халах голд Тамсаг булангийн аж ахуй нэртэйгээр сангийн аж ахуй нэртэйгээр байгуулагдж байсан. За дараа нь 1978 онд Орсын сүлжээ холбоот улсын одоо төгсчлөлтөөр яг энэ байга газартаа ирж суурьшаад Түмэн цагт аж ахуй нэртэйгээр одоо ингээд хөгжиж явсан түүхтэй байдаг юм байна. Тухайн үед бол энэ сумын суурийг тавихтаа бол энэ саарлын энэ хитэн саарл байшингуудыг бол Орсын хөрөнгө оруулалтаар барьсан. Дараа нь харин 1990-ийн оны үед зах зээлд шилжих үед бол энэ саарл байшингуудыг халааж энэ чигээр нь хадгалж үлдэнэ гэдэг бол маш хэцүү ийм болсон байдгийн байна. Энэ бол маш их хөртөгтэй нүүрсээр ингэж халддаг байсан. Харин Түмэн цогц сумын одоо үеийн удирдлагуудын одоо ач тусаар бол одоо энэ саарл байшингууд хадгалагдаж үлдсэн. Түмэн цогц суманд бол нэг 700 гаруй айл одоо байж хахад бол 200 гаруй айл нь бол одоо орон сууцд амьдардаг. Өөр одоо сум орон нутгад байхгүй ийм сайхан жишгтэй ийм сум байдгийн байна. Сухатар аймгийн Түмэн цогц сум шиг яг Орсын барилгуудаа аваад оцорцсон. Тэгээ сумандаа ингээд сайхан орон сууцд халаалттай гэтэ юм нойлтой ингэж амьдэрдэг энэ сум юм хавар юм тий. Сумга ер нь бол манай Сухатар аймгийн бүх сумунд халууд уустаа Жолон Бантай, Улаанбаатар хотын нөхцөлтэй адилхан байшингууд бүх сумд баригдсан. А энэ сумын хувьд бол нэг зүйл болбод ус Монгол Бүгдэн Монгол улсын нарийн тарцааны хүрээнд баригдсан сумуудын нэг юм. Одоо маш олон байдаг да. Улсын төсөв одоо энэ халаатын мөнгө ирэхээ байгаа. Тэгээ одоо бусад бүх сумууд бол яг тэр үеэр бол хамгийн маа хөлдөөцсөн. А энийг удирч явж аяагаа гээд бүр аав ээжээсээ уламжлалын үлдээсэн хос алтан бөгжөө заран баран байж дизель ажиллуулж энэ халаалтыг авшилтсан байдаг байхгүй. Түмэн цогчдын хөлдөөлгөө энэ Түмэн цогтын ард түмний энэ барилга байшинг хэвийн авч явсанд нь би их талархаж байдаг. Түмэн цогт сум 2000 гаруй хүн амтай, 90000 гаруй толгой малтай, Сухатар аймагт амтлаг зэвсрийнхээ хэмжээнд бага хүн амт цогтөө сумын тоонд ордог. Гэхдээ улсын төсөвт хамгийн их мөнгө төлрөөсэй. Газрамчлалыг зөв менежментээр хийж чадсанаар өнгөрсөн улсын төсөвт тэр юм гаруй төрнийг төлрүүлсэн байна. Гэтэл бусад сум унджаар 30 орчим сая төгрөгийг татвар төгсөн байдгийг албаныхаа хэлж байлаа. Хуучин сум сангийн аж ахуй гэж байх үед бол манайх газар тариалангийн үйлдвэрээр хэд байсан. Тийм учраас газар тариалангаа сэргээж газрыг одоо эргэлтэнд оруулж 2 тэрбум шихуу төгрөгөөр бид бүтээн байгуулалтын ажлыг хийгээ. Ийм одоо сайхан үйл ажиллагаа бол болж байна. Манай сумын хувьд бол 2010 оноос эхлээд ерөнхийдөө 6 жилийн хугацаанд энэ дэр бэлдсэн улсын тэргүүний суманд аймагаас бол одоо 3 дахь удаага нэр дэвшиж оролцоод 3 дахь удаа тэргүүний сум болж байгаа. Түмэн цогц сум Дорнот Хинтээ Сухатар аймаг яг дунд нь оршдог. Дорнот Хинтээ аймагтай засмал замаар холбогдсон. Ирэхжил Сухатар аймагтай засмалаар холбогдохоор төлөвлөж байна. Ингэснээр 3 аймагтай засмал замаар холбогдсон анхны сум болох юм аа.